Guys, одоо би ингээ гартаа аймар гоё сонирхолтой юм ирсэн байна. Тэр бол ийм туруулыг одоо харж байгаа байх. Тэгээ энийг би ингээ багадаа аймар олон удаа харж ирсэн байхгүй. Тэгээд туршихыг аймар ингээ хүсдэг лээсэн гэсэн чинь энэ одоо дэлгүүрээ ингээд монитод бэлэг авах гэж явж ирсэн чинь ингээ олж харсан. Тэгээд одоо ингээ турших гээд аймар сонирхолтой хаа. Тэгээд одоо бид нар туршицгаая. Аа. За, ийм юм байна. Аа, хөөрхий. Энэ угаасаа ийм байх юм уу угаасаа яц юм уу, тасарсан юм уу? Мэдэх юм уу? Тэгэхгүй бол гойжж тий. Одоо яах юм? Ингээд энэ ингэж холбоно гэж байсан. Байж одоо энэ ингээд ингээд энэ нь ингэж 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 явангуутаа энэ нь энэ чинээс холбогдох юм шүү. Чи би энэ учрыг нь олчлоо заа. Зургийг харсан чинь ингээд бол чихнийхээ араас иж тэг ямар ч юм орчлоо. За, ингээд ингэж хийн гэж одоо ингэж хийнгүүтээ одоо ингээд ингэж тавьжаад энийгээ ингээд чихнийхээ араар хийгээд энэ ингээ амандаа хийнэ гэсэн үг байхгүй юу? Тэгээд энийг чихнийхээ араар хийгээд энийг ингээ ундаа руугаа хий. За, нэг хэлээ онгойлгоё. Тэр гэж байна. Окей. За, онгойлгочлоо. Би мангоны жуус авсан. Яг мангоны жуусанд дуртай учраас за. Тэгээ юм яцаа. Энэ миний хаа. За, 1 2 3 1 2 3 эв. Үй, сорожин. Мм. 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 Энэ ямар хачирхалтай юм. Тэр жуус нь бас аймар гоё юм. Ямар сони сая ингэ яа, энэ нүдэн жоохон энэ бас сэргэж гэнэ үгүй юу? Мм. Сургууль дээр бараг ингэ сууж байгаа юм шүү. Жуустэй ингэ ингэ сууцсан, ингэ хичээл хийж багш загнах болоо. Загнахын талахдаа тэгээ ингэ сууж байгаа. Багшаа миний хараа муудсан, тэгээ биш зүйлс юм уу? Сонирхолтой юм. Тэгээ яаж угаана энэ урт юм? 2 3 эм. Яа, тэгэхдээ яг ингэж орол зүг шууд багцсан юм гэхээр нэг аймар гоё яригдах байсан юм, ингэ нүдийн юу. Энэ шүлэн надад бүр яг таарч ирсэн. Яа, ингэсэн аймар гоё хөгжилтэй туршилт хийж үзлээ. Тэгээд дараагийн бичлэг шортсоор уулзцгаая. Бага.